Нэвтрүүлэг манд 40-ны цагаар үргэлжилж байна. Тэгэхээр студиуд маань Монголд анх удаага Nomadic Craig-ийг буюу Монгол хэрэг хөгжмийн урсгалыг гаргаж ирж байгаа. Уран бүтээлч маш их хөдөлсөн ирээд байна. Таны энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ өдрийн мэндийг хүргэе. Сатаап хүндэ, сар шинийн мэндийг хүргэе. Сайхан шинэлж байна оо. За. Өөрөө. За, намайг Macho гэдэг Reggae артист нэр маань, тайзны нэр маань Macho. За, тэгээд Улаанбаатарт дотрч сунгагт өгт. Тэгтээ үс соёлыг хилж өгдөө. Ер нь явж байгаа залуучд энийг. Тэгээд мэдхгүй зүйлээ мэдэж авъя. Буюу гэсэн зүйлээ ярих гэсэн одоо уриатай. Тэгээд энэ мэдчил одоо өөрийнхөө дуртай Reggae хөгжмөөр орсол төртөл үнсний юм маяг шингээж авч байгаа нэг хөгжмийн төрөл юм. Та артист гарч артист юм даа. Тэгэхээр үл ярьслахаа одоо яг Reggae хөгжмийн урсгалын талаар ярилцаж эхлэе. Яг Ханаас үсэлт, Ямайкаас үсэлт байсан тийм. Ямайкаас 1960-ад оны ихэнд үсэлсэн. Ер нь бол хипхоп, рокоос ч өмнө үсэлсэн гэж үздэг. Угаасаа 60-ад оны ихэр үсэлсэн. Бүр гарал нэг үл 50-ад онд ч өдөө яригдчихна л да. Тэгээд ер нь бол Америк, Ямайкчууд тусгаар тогтнолоод 62 онд тусгаар тогтноод өөртөө гисэн одоо дэлхийд нэг үзүүлэлт танигдах хэрэгтэй шүү дээ. Монголчууд бол жишээл түүх хараа тийм тийм. Одоо хүн нөө болон их Монгол улсын түүх хараа тийм. Япончууд бол сумаар гэдэг ч юм те бас соёлоороо ч юм. Иймэрхүү алдартай мэд байхын гол жамайкчууд хөгжмийг сонгож авсан байна. Тэгэд энэ Reggae гэдэг хөгжмөд дэлхийд түгээгээд Bob Marley гэдлэхэд түгээсэн гэсэн л те. Тэгээ одоо би Reggae хөгжмөөр ингээ бас артист хийгээд явдаг гэсэн. Тэгвэл Nomadic Reggae гэхээр одоо илүү Монгол урсгалтай тойлж ингэж болох уу? Тэ, ер нь бол Nomadic Reggae Монгол Reggae айлын жилж болно. Яг нүдэлчин Reggae гэсэн утгаас нь илэрхийлж байгаа. Энэ бол Монголын үндэсний хөгжмөөр нэмэх нь Jamaican одоо бор үндэсний хөгжим болтлоо хөгжсөн энэ Reggae хөгжим баггүй. Reggae хөгжмийн хоёр урсгалыг нийлүүлсэн одоо хөлбөр болчих одоо. Тэгээ энэ нь болохоор хоёулаад үндэсний хөгжим учраас байгалийн хөгжим гэж яВДэг. Байгалийн хөгжим байшингийн хөгжим гэж байна л да. Тэршил байшингийн хөгжим бол мэдээж электронник хөгжмөд голчлон явна те. За, ушиг холбоо хөгжмөд бас байна те. Тэгэнгүүт энэ байгалийн жоохон сүртэй спириचुअलтэй сүнслэг мөн чанар сүртэй энэ хөгжмүүдийн хоёр нийлэн чинь танаасаа ингээд таарцах. Би ч бас яг санаандгүй хийцэн л тэ. Хийцэн ч яг гоо. Санаандгүй л ингээд нэг юм ромптэлүүд хийгээд гэлцсэн. Тэгсэн чинь тэр нь аягүй гоё хоорондоо маш гоё тохирч байсан. За бас нэг хөгжмийн онлын өвдчихсэн, пентатоник өвдчихсэн. Юу гоё дууралт гоё таарж байгаа. Тэгээ сүнслэг мөн чанар өвдчихсэн. За хамгийн гоё таарсан зүйл нь бол философи байсан. Ямар философи гэхээр Reggae-д одоо Растафарчууд одоо нэгдүгээрт байгалыг шүтдэг. Тэгээд нэгдүгээрт, хоёрдугаарт хүн гэж үздэг. А монголчууд ч гэсэн байгалыг шүтдэг, дээдэлдэг, байгаль зөвцөн амьдарч бид нар явдаг тийм. Нэгдүгээрт байгалыг шүтдэг. Тийм учраас энэ хоёр философи хүн цаанаасаа ингээ бүр ингээ гой таарад. Тэгээд ерөнхийдөө Nomadic Reggae гэж нэг нэрлэе. За Монгол Reggae нөө Nomadic Reggae тийм. Муртач энэ нүдэлчдийн хөгжмийг Африк хөгжмөд тосолж байгаа гэсэн үг л да. Юу нэг Reggae хөгжмийн урсгал цаанаасаа юм өнгөлөг тэгээд аюу юм эрг гэгээлэг дуу ингээд нэг юм тэгтээ юм шиг санагдсан. Гэтэ ер нь ямар урсгалууд байдаг юм? Тийм шүү дээ. Ер нь бол Reggae гэхээр ерөөсөө хүнд ад жаргал санагддаг. Ер нь ингээд хөгжмийн мажорны, минорны гэж хэлдэг. Мажорны буюу юм гэгээлэг. Ер нь бол Reggae хөгжмийг та сонсвол хизээчгүй нэглэхгүй. Гэр хизээч хүнэглэхгүй. Бид нэр амлаж чинь. Би өөрөө маш ямар ч хүнэгтэй үед Reggae хөгжим сонсоход бүх зүйл тайвширдаг. Тэгж өөрөө сонсож эхэлчихэд бүр дурлаад тэгээ уран бүтээл хийдик болоод би ч өөр парти маш олон жил парти Reggae парти хийж хэжсэн. Одоо бүр артист болсон ингээд дурлаа явж байгаа. Тэнгүүд миний хоёр дурлсан зүйл маань хоёулаа хооронд аюугаа нийлж байгаа байртай байгаа. Тэр нь мэдээж би монгол хүн. Тэгээ би тэр хөгжимд сайртай. Энэ хоёр ингээд аймагаар хөвцөлдөж байгаа. Тэр мэдээж энэ гоё олон өнгөнүүд байна. Монголчууд ч гэсэн эртнээсээ ингээд ийм гоё олон өнгөнүүдийг эртнэр үз бүх зүйл дээр одоо хувц сэргэл дээр эд хэргэл дээр ашигладаг юм байна. Алтруудын дээлмэл нэрс гэсэн Reggae өнгөтөр хаагддаг байхгүй юу? Оо, ямар гоё юм байна. Тэгээ одоо жишээлбэл одоо ингээ Reggae, Nomadic Reggae гэнгээ ингээ улаан Reggae бол мэдээж улаан ногоон шар, гурван өнг. За, улаан бол мэдээж амиг бэлэгдэн. Шар бол Африкийн одоо баялаг болон нарыг бэлэгддэг. Африкч баялагаар алдартай. За, мэдээж ногоон бол байгаль дэлхийн number 1 гэсэн утгатай. Монголчууд та яг адилхан л байна тийм. Тэр нөө дууны ихэнх ингээ Yomafa гэж мэдлэлдэг. Тэр нөө мэдлэгийн яг хэрэг нэмлэгийн үг юм шиг үлээ тийм. А тийм Yomafa ер нь Reggae artist-уд өөрсдийн одоо хувийн үгтэй байдаг. Одоо хувийн slang ч юм уу, jargon ч юм уу одоо own word тийм. А зарим Reggae ч чо гэж зарим нь болохоор greeting to the world гэж зарим нь болохоор манай Rata ба захчихвэл
үрди маяа гэдэг юм аахгүй. Өөрийнх нь одоо гарын үсэг үг үхгүй. Аха. Сигнэчэр мүү гэдэг шигтэй. Загсчтэй. Аа. Тэр нь болох миний хувьд бол Yomafa. Yomafa гэдэг нь болохоо you're my friend, you're my family, we are one big family гэсэн үг үхгүй. Тэгээ найзаа тэг бараг товчлохоор нь бол you're my friend, you're my family. Эй найзаа, хөөй найзаа. Юу андаа найзаа гэсэн утгатай. Тэгээ бүргэн утга нэгээ бидний гэр бүлшүүл гэсэн утгатай. Миний зохиосон төгөлтэй. Монгол төрн реги уран бүтээлээр уран бүтээл төрөвдөг артистууд хэрэг байдаг юм бэ? Таны бас ялгарх онцлог нь. За Монголд одоо яг ихтэй үйл ажиллагаа явуулж байгаа дуулж байгаа артист бол дөрв байр. Rata Bats байна. Жижа байна. Rastaman Jija, Rastamoni гэдэг манай одоо Молын Money те. Bemi Macho гэдэг ингээд дөрөн артист одоо уран бүтээл бол одоо аль бисаар төрөж байна. А өчнөө хийдэг байсан хүмүүс бол зөндөө. Бас сонирхолтой жишээг бол Монголд дэлхийд нэг 80-аад он, 90-аад он реги өгч 70-80-аад оны үед 80-аад оны үед л те Bob Marley дэлхийгээр ингээ реги өгч аим шигтэй гоё тараасан байхгүй. Viral болгоч чадсан одоогийн нэг хэсэг trap бас viral лсэн штэ. Тэгээд тэр үед бас тэр дууралт нь Монголд орж ирээд туу юм ана 80-аад он, 90-аад оны дуунуудад ингээ шингэсэн байдаг. Жишээлбэл одоо сарагч аадтай залуудтай залуу Superman гэдэг тэр дуу байдаг чил яг цэвэр реги өгч юм дууралтай. За stop-ийн сүлжээ бол цэвэр реги өгч юм дууралтай. Энэ мэтчлэн бараг 30-40-од юм реги дууралтай. Монгол өгч хүнд өгөхгүй. Ингэж үзсэн бол Монголд реги бас юм ингээ байсан гэж зүг. Тэгээд бид өдөө биний одоо яг ялгарл бол одоо юм Монгол реги nomadic reggae л да. Тэгэхээр ер нь ах яг nomadic reggae-г яагаад хийх болсон юм? За мөн одоо яг энэ урсгалаар хийж уран бүтээллээ. Хэлцүүлэл. За би болохоор ер нь бол өнө хэлжсэн унган хотын хөвгт. Тэгээ ер нь бол өв соёл маялаас амар хол өссөн. Тэгэл ер нь бол жоохон овл ошогчтой ер нь нэг л байсан л да. Тэгээд би 19 онд 2000 би ч 2018 онд Voice орж ирсэн. Voice reggae гэж юм танилцуулж ирсэн. Онон Батын багт орж ирсэн. Шөвч. Аа тэгээд 2019 он анхныхаа уран бүтээл үзсэн багхгүй. In the road бас summer's coming гэдэг. Worry summer's coming гэдэг. Voice дээр дуулсан байгаа. Тэгсэн тэр жил намайг Шанхайд хятадд орьсон. Тэгээ би Шанхай, Ханзоо хоёр хотод нийт 7 газар юм China tour хийгээд фестивалууд бол Reggae club-уудаар дуулчихсан гэсэн байхгүй. Тэгээд тэн дээрэс нь би Монголоос ирээд Индонезиас бас нэг reggae ийм урт дредлогтой 20 жил дредлог ургуулсан те. Тэгээ бас reggae artist ирээ. За ингээ Японд DJ, Америк DJ, Солонгос DJ эдэр ирээ. Reggae DJ нэрээр бид нар ингээд дуулчихсан. Тэнд би энгийн дуунуудаа дуулахад бол бусдад нь яг л энгийн reggae шиг хүлээж авсан. А тэгсэн би их л хуураадтад одоо яг клип нь гарах гэж байгаа унаа босоо гэдэг дууга тэнд дуусах. Тэгэл ой ч юм уу жоохон нэг иймэрхүү архиа шиг юм үзүүлээл нэг монгол соёлын юм үзүүлээл тэгсэн чинь нөгөө хэд чинь маш сонирхолтой болж яваад метр дуу олон улсын спин гэд альбомд бүр оруулъя. Ази андерграунд артистуудыг баруун гараад гэх юм альбом болохоор тэнд юм уу өгч мөр оруулъя гэж ийм санал төстэй. Тэнд л ерөөсөө би ингээ бүм болсон л таа. За зөвхөн ер нь бол хэл гараад би юм чи дээрэс нь намайг Монгол гэж харахгүй Ааз л гэж харж байгаа тийм Япон Солонгос гэдэг гэж харж байгаа. Намайг ингээ ялгаруулах одоо ондоошл маань цэвэр манаа энэ culture буюу nomadic culture буюу өв соёл юм аа соёлын үг маань байна. Тэгэл тэрэнд бол бүчтэй бүм болол тэрнээс хойш цаагаад 19 онд тийм. Тэрнээс хойш тэгэл ямар урам авсан баг. Тэгэл за за тэр чинь баг багаар цаг хугацаагаар ингээ болох юм бол тэгээрээ болол өнөөдөр тэгээ шинэ клип гарах гэж байна. Тэгэхээр бас анхны single Пенза бас гаргасан байна тий. Анхны Пенза гаргасан одоо би яваад ирсэн байгаа. За энэ айн санаа бүцөө сайхан цаг айсуу гэд Пензман ирчихсэн бөөм баяр болдог сууж байна. Тэгээ Mongolian First Reggae Vinyl гэд Монголын анхны Reggae Пенз болж байгаа. 7 инчийн Пенз гэж ярддаг. Одоо энэ бол нэг том Пензэс бол жижигхан single Пенз ер нь л дээ. Дуутай, хоёр дуутай. За миний Summer's Coming Voice дөрлөжсэн дуу маань байна. Мача энэ дөрөв нь бүр хамгийн анхны зарцчихсан дуу маань энэ хоёр маань одоо Lowers Rock Reggae гэдэг урсгалд орж явдаг ийм хоёр дуу маань байгаа. За дэмэдэж маш чанартай бичигдсэн аналог дууралттай гоё пенз байгаа. За PC Mall M Music маань хамтарч бас гаргасан. За тэгээд доторх нь харуулах юм бол энэ 45 хэрэгэлттэй
гур пензер нь бол гурван төрлийн үндсэн эргэлт байгаад байдаг. 33 45 78 гээд. За энэ 45-ын эргэлттэй ийм пенз байна. За нөгөө талтаа бол за ингээд миний ясс юм. Энэ эргэлтээр бас гоё эффектний харагддаг тий. За ийм пенз маань ирчихсэн юм баярлалаа. Сэж байна да. Тэгээ одоо пенз маань бас юу агаад pre-order зарагдаад эхэлчихсэн. Pre-order буюу өртчсэн захиалга аваад эхэлчихсэн. 2 сарын 28 хүртэл pre-order явна. За ер нь бол 77-аар зарагдчихаа. Пензны баяр маань 3 сарын 4-нд олно. Наан нь pre-order та 60 мянгаар авах боломжтой. Дээрээс нь мюзикийн эрх авна. Тэгээд манай мэд пензны баярын урилга авна гэх мэтчлэн гоё хүлээгдэл бас гоё. Яа хийх гэж бодоод төвчлөлт хийж байгаа. Монголын анхны nomadic grey-гэ уран бүтээл одоо Монгол даах удаа цацгаж байгаа энэ уран бүтээл нь ямар байх вэ? За тий бас одоо яг цацаг хэдэн хоногийн өмнө цацгдсан клип маань байгаа. Унаа босоо гэд унаа босоо буюу одоо яг би өөрөө амьдралаасаа бас зохиож бичсэн л дуу л да. Тэгээд алдаа гэдэг нэртэй дуу ахгүй үг нь бол алдааны тухай цэвэр дуулж байгаа. Цэвэр алдааны тухай. Гэхдээ алдааг монголоор яаж гоё хэлдэг болоо? Алдаа гэх юм сонир сонсогдоод. Тэнгүүтэй хайж авч байгаа хүмүүстэй уулзаад алдаа бол уналт ойлгож чадвал босолт бол. Унаач болно, босооч болно. Оо тэгвэл унаа босоо гэж нэрлэгээд. Яа нэгэд нэрлэж ийсэн. Тэгээ энэ дууг би түр ярьжсан шахаад дуулахад ингээд хүмүүсийг авах дуугаар болгож ирсэн учраас бас гоё юм байна. Тэгээ энэ бол эхний гаргаж байгаа унаа босоо гэдэг дуу маань болохоор жоохон epic reggae гэж ялж байна. Nomadic reggae. Гэхдээ илүү нэг тийм сүнслэг илүү нэг юм стори теллингтэй тий илүү түүхтэй тэгээд яг юм мессеж өгөх гэсэн. Ер нь бол цэвэр инспирэшн мотивашн өгөх зорилготой дуу байхгүй дуу маань бол алдахгүй байна гэж яах вэ? Алдаад л байна гэж юу байх вэ гэдэг юм. Одоо хоёр мөрттэй. Тэгээд миний ер нь бас дуунуудын бас аргачлал ер нь тийм л тий. Биэл дуунуудаа дандаа хоёр мөртөөр эхлээд ингэ бичдэг. Тэрийгээ бүтэн бадагуд болоод задлаад болчихдог байхгүй. Жишээлбэл энэ одоо санаа бүзүү сайхан цаг айсуу гэдэг нь don't worry summer's coming гэдэг нь дуу аахгүй. Тэгээд энэ нь болохоор санаа бүзүү сайхан цаг айсуу. За утгачлал бол санаа бүзөө харин санаа тавь. Тэгвэл сайхан цаг айсуу. Санаа зовох бол бодол, санаа тавих бол үйлдэл. Үйлдэл хийвэл сайхан цаг айсуу гэсэн утгатай байхгүй. Цаасаа бол тэгээд хичээх үйл болгом шиг зүйл болно гэж одоо мишэл гэдэг дууны маань одоо жижиг жижиг юм гэдэг нь афоризм гэх юм уу? За тэгээд энэ унаа босоо гэдэг дуу маань за Монгол регийг одоо танилцуулж авах нь хэлбэр. Сая Playtime их тайзан дээр энэ 100 2000 өнгөрсөн 2022-ын их тайзан дээр бид нэ UBDAP Club Regie Community гараад би яг өөрийн хэсэг дээр Nomadic Regie-г танилцуулсан. Nomadic Regie-ийн юм цаашдын ирээдүг юу гэж харж байна? Бас мөн цаашдаа уран бүтээлүүд нь хизээнээс эхэлж юм хэлтгэр байна. Тэ одоо бол ингээд Nomadic Regie санаанд үү бүтсэн зүйл. Гэл цаанаасаа ингээд болцсон байхгүй. Шинэ дотор ингээд фристайл хийж явж байгаа л шинэ артын дуутай ингээд гоё ингээд хэсэгт орчлох гоё юм шүү дээ. Бүр цаанаасаа аялагдал. Тэгэл энэ манд одоо миний Unobs-ийн тахилт нь бол мандах нь байхгүй. Мандаа жигаараа даагнаа. Тэр амар хүмүүстээ бас ойрхон буух бах. Тэгээ нугасаа дуутайх гоё үйлдэж байгаа. Аа тэгэхээр ер нь яг ингэж хэлсэн боловч одоо цааштай харж байгаа зорилго маань бол ер нь бол амбиц өндөртэй харж байгаа. Ер нь гадагшаа л харж байгаа. Ер нь гадагшаага Монгол улсыг төлөөлж ер нь их орныхоор соёл түүх ер нь бүх зүйлийг мерчендайз дараа худалдаа ажилжуулчдыг түгээх юм хамгийн сүр зүйлэнд одоо урлаг гэж харж байгаа. Ял K-pop-ыг бид нар мэдчихэж таа. Тэгэхээр одоо манай төвч байна одоо хүн нүр рок буюу гу амтлаг. За сая бас Монгол контри гээл баатар гээл залуу тий. Тэгээ ягаад Nomad Craig-ийг байжлахгүй гэж тий. Би бол ирээдүг бол гоё бас харж байгаа. Тэтэр шиг гэж гоёа би гэж бодож байгаа. Мөн олон улсад бол манай Монгол дэлхийн регичтэй өөр амар peaceful хүмүүс байхгүй. Хамтар дууяа даваа гэдэг байхгүй амар гоё. Очоод амар гоё. Тэр нь бол энэ регигээр гүр болгоод Монгол соёлыг дэлхийд танилцуулъя. Монгол соёлоор гүр болгоод регийг Монголд танилцуулъя гэсэн. Nomadic Reggae-ийн санаа байна. Тэгэхээр энэ шинэ урсгал дэлхийн тавцанд бол маш амжилттай гарах байхаа. Баярлаа. Ерөөл Гүнбаатар шиг. За. Тэгэхээр үзэгчтэй студиуд маань шинэ урсгал Nomadic Reggae урсгалыг гаргаж ирж байгаа. Уран бүтээлч Мачаа хүрэлцэн ирж маш сонирхолтой яриаг өргөнүүллээ. Танд хүрэлцэн ирж ярилцсан маш их баярлалаа. Баярлалаа. Тэгээд үзэгчтэй сайн мэдлэг. За тэгээд цаа бүх хүмүүс сайхан шинэлэрээ Монгол улс соёл соёлыг бүгдээрээ гоё. Нэг жилд хоёр хуудаа мэдэрдэг наадам цагаан сар тийм үедээ та бүх хүмүүс Монгол уур амьсгалаараа сайхан амьсгалаад баяраа сайхан мэдлэгээр гэж хүсье.